Монгол Улсын засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 31-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төгжрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг улсын хурл 2023 оны 11-р сарын 3-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгууллалтын байнгын хороон шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргын 2023 оны 11-р сарын 6-ны өдрийн 174-р захирамжаар улсын хурлын гишүүнгээ амар төвчнөр ахлуулан улсын хурлын гишүүн Э Батамглан, Ж Батэрднэхэ Ган Хуяг, Ц Мөнх Оргил, Эс Одон Туяа, Им Очмиг, Д Сарангирл, Д Цогтбаатар нарын бүрэлдэхүүнтэйгээр төслийг чуулганы нэгдсэн болон байнгын хорооны хурлдааны хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээлэлээр хангах чиглэлээр холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажилласан болно. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 3 дахь хэсгийн дагуу нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төгжрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын Их Хурлын тогтоолын төслийг байгаль орчин хүнс хөдөлгөөний байнгын хороо, төсвийн байнгын хороо, хууль зүйн байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо хэлэлцэлцэж анхны хэлцүүлгийг явуулсан талаарх санал дүгнэлтээ зарчмын зөрүүтэй саналлын томьёолын хамт байнгын хороонд хэрүүлсэн. Хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын Их Хурлын Дэд Парламент сегмэн цахим системээр дамжуулан олон нийтээс тухайн төсөлтөд холбогдуулан санал авахд нэр бүхий иргэдээс 77 санал ирүүлснийг ажлын хэсэгт танилцуулсан болно. Төрийн байгууллалтын байнгын хороо 2023 оны 11-р сарын 28-ний өдрийн хуралдаанаараа дээрх хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулахдаа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хууль тогтоолын төслүүдийг зүйл бүрээр нь хэлэлцсэн болно. Ажлын хэсгийн нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төгжрлийг бууруулах чиглэлд нийтийн тээврийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх, тээврийн хэрэгслийн дугаарын хязгаарлалт их автозогсоолын зохицуулалт стандарт тогтоох ажлыг нэн тэргуунд хийхээр тусгаж эдийн засгийн буюу татврын бодлогын хөшүүргийг ашиглан замын хөдөлгөөний төлбөртэй бүс тогтоох төлбөр хураам жаах зохицуултыг төслөөс хасах мөн түүнчлэн хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон автозамын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчид буцаах зэрэг нийт 68 зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Ажлын хэсгийн дэмжсэн нийгмийн зайлшгүй хэрэгцээг гүнзгийлэн газар албадан чөлөөлөх шийдвэрийг гаргахад тухайн төсөл арга хэмжээний нөлөөлөлд өртөж байгаа газар өмчлөгч, газар эзэмших эрхтэй этгээд улсын бүртгэл бүртгэлтэй үл хөдлөх хөрөнгийн өмчлөгч хуулийн этгээдийн 65-аас доошгүй гэснийг 70-аас доошгүй хувийн дэмжийг авсан байх гэж өөрчлөх зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн энэ инх болт хамт өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 1-р зүйлийн 1-р заалтыг хасах, Улсын хурлын гишүүнгээ гамбол гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 2-р зүйлийн 14-р зүйлийн 14-ийн 1-р хэсгийн түүний иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар гэснийг тухайн шатны засаг даргаар гэж мөн зүйлийн 14-ийн 3 дахь хэсгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэснийг засаг дарга гэж гэснийг хасах Улсын хурлын гишүүнгийн амар төвшин Монгол Улсын автотээврийн болон өөрөө явгч хэрэгслийн албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд автотээврийн болон өөрөө явгч хэрэгслийн төрөлд цахилгаан тижээлт автомашиныг нэмж татврын хувь хэмжээг тогтоох зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олон хэлсэн болно. Хилцүүлгийн үед Улсын хурлын гишүүнээс Одон Туяа ажлын хэсгийн бүрэлдэхүүнээс гарах талаар Улсын хурлын гишүүнгээ гамболт хаалттай болон төлбөртэй авц зогсоолуудыг нээлттэй болгох талаар Улсын хурлын гишүүнээс амар сайхан авц зогсоолтой холбоотой зохицуулалтууд нь автотээврийн тухай хууль тусгагдсан ба нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхэд хамаарах тул хуульчлах шаардлагатай эсэх мөн дид төвтэй холбоотой хуулийн заалтууд хязгаарлагдмал байгаа талаар Улсын хурлын гишүүн Ц Мөнхцэг газар чөлөөлөгчтэй холбоотой харилцааг засгийн газраас баталсан журмаар бас хуулиар наривчлан зохицуулах талаар Улсын хурлын гишүүн Ц Мөнх Оргил хуулийн төслийн 4-р бүлгийг дэмжихгүй байгаагаа илэрхийлээд газар албадан чөлөөлөгчтэй холбоотой асыг зайлшгүй хуульчлах шаардлагатай талаар Улсын хурлын гишүүн Д тогтогдох сөрөн эрхэн хуулийн этгээд
замын хөдөлгөөний төгжрлийн нөлөөллийг бууруулах эрх үүргийг хуулийн төслөөс хасахгүй байх нь зүйтэй талаар Улсын хурлын гишүүнгийн Гамбол эс амар сайхан нар гемт хэрэгээс урьдчилан сэлэх зөвлөлтөд холбогдох асуудлыг засаг даргаж шилжүүлэх шаардлагагүй талаар асуулт асууж авч байр сууриа илэрхийлсэн болно. Байнгын хороо ажлын хэсэг болон улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хилэлцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлгэлэн бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолол болон анхны хилцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэндээ хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төгжрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль, Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.